20 дугаар сувг телевиз үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ өдөр мэндийг дэвшүүлье. Дуустгүй яриа нэгтрүүлгийн ээж тус дугаар хэлж байна. Өнөөдөр бас ээж тус дугаар хийх шалтгаан маань зарим одоо иргэний нийгмийн байгууллагуудын бас хүсэлтээр иргэдийн амьдрал тулгамдаад байгаа асуудлыг бас хөндөж ярих зайлшгүй шаардлагатай болсон юм аа. Өнөөдрийн сэдэв маань хүний эрх ба албадны нөлөөлөх сэдвэр бид хөндөж ярилцъя. Ингээд бид өнөөдрийн нэгтлүүлэгт мань оролцохдоо зочдод авах хүнд танилцуулъя. Миний зүүн гарт сууж байгаа хүн бол Иргэдийн Альянс сангийн ерөнхий захирал Занага манай үзэгч маань мэднэ. За Батсандын гишүүнийг мэдэж байгаа манай нэгтлүүлгийн байнгын оролцогч. За түүний цаана Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн дарга Бямдаж дарга маань сууж байна. За эрх зүйч лав гэж манай нэгтлүүлгийн оролцогч байнгын. За энд Чин Зэрэг газрын менежментийн мэрэгчлэгтэн одоо өнөөдөр нэгтлүүлгийн мөн зочноор оролцож байгаа мөн эрүүл нэгэн мэргэний хөдөлгөөний тэргүүн хос хоёр гэсэн одоо хүмүүсийн бүрэлдэхүүн төр бид өнөөдрийн хүний эрх ба албадны нөлөө гэсэн сэдвээр нэгтлүүлгээ эхэлж байна. Энэ сэдв маань за Монгол улс сая 565 мянган км квадрат нутаг дэвсгэртэй 2800 мянган хүн амтай. А нэг хүнд ногдох газар нутгийн хэмжээгээр дэлхийд тэргүүлдэг болсон. 1994 онд газрын тухай хууль батлагдсан. За 2002 онд газрын тухай хуулийг шинжилсэн найруулга хийж Монгол улсын гэр бүл иргэд газраа өмчилж өөрөөр хэлбэл одоо өөрийн гэсэн өмчтөй болох энэ одоо харилцаа бий болсон байна. Үүнээс хойш газраа өмчилж эдийн засгийн хэрэглэлтэнд оруулж худалдах, борлуулах, түүнээс одоо ашиг орлого олох энэ боломж олцоо бүрдсэн байгаа. Өнөөдөр тухайн одоо засгийн газар төр засгийн явуулж байгаа бодлогын нөлөөгөөр өмчилж авсан газраа албадны нүүлэх, төлөөлүүлэх, иргэдийн маань одоо өмчлөх хэрэг зөрчигдөх ийм их асуудал үүсэж байгаа юм аа. Тэгэхээр үүнтэй холбогдуулж өнөөдөр нэгтлүүлгийг хийсэн юм аа. Тэгэхээр өнөөдөр яг үүсэж байгаа нөхцөл байдлын талаар зана ихчээс бас ярилцлага эхлэх гэж бодож байна. Үнэхээр хүний эрх ба албадны нүүлгэлт гэж одоо энэ талаар та бас энэ сэдвийг тоорч өөрийнхөө санаудыг илэрхийлэхгүй. Газрын албадны нөлөөлөх тухай хуулийн төслийн асуудал дээр бол би хоёр чухал оролцож байсан л да. Нэг нь бол иргэний танхимд нөгөөх нь бол оо заа гэдэг телевизээр ярьжсэн. Тэгээд тухайн үед иргэний танхимд болсон хилцүүлэг дээр бол иргэний нийгмийн байгууллагууд их бас олноор оролцсон. За тэгээд оролцохтаа бол ямар асуудал дээр гол анхаарлаа чиглүүлж ирсэн бэ гэхээр зэрэг энэ газрын тухай хууль бол одоо газрыг авсан нүүлэх тухай хууль бол хүний эрхийг маш аимшигтайгаар зөрчиж байгаа ийм хууль байна аа гэдэг дээр олон хүн санал шүмжилтэй хэлсэн байгаа. Тэгээд яагаад энэ одоо хүний эрхийг маш аимшигтайгаар зөрчиж байгаа хууль юм бэ гэдэг асуудлыг бол би ярианы явцад бол хэлий гэж бодож байна. Аа тэгээд сая одоо энэ дээрээ бас мэдээлэл авахд бол улсын хурлд орсон юм байна. Тэгээд буцсан юм байна. Тийм учраас нэгэнт буцсан. Одоо бол энэ хуулийн асуудал хууль дээр бол илүү хүний эрх талаас нь анхаарч ажиллах боломж бололцоо бол гарч байгаа юм байна. Тийм учраас энэний одоо урдчилж гэдэг юм уу энэнийг өнөөдөр олон нийтэд бас тодорхой хэмжээний мэдээлэл өгөх, мэдлэг өгөх энэ зорилгын үүднээс ярианы явцд тодруулаад явчихъя гэж бодож байна. Ер нь бол үндсэн хуулийг зөрчсөн хуулаа гэж хэлэхэд итгэлтэй байгаа. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуульд заасан бол да Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бус газар түүнчлэн газрын хэвлий за баялаг ой усны нөөц ан амтан бол төрийн өмчлөө гэж заасан. А тэгвэл иргэдэд өмчлөөснөөс бусд нь төрийн өмчлөж байгаа мөртлөө өнөөдөр иргэдэд өмчлөөсөн газар ягаад албадан чөлөөлөх асуудал яриад байна вэ? Энэ маань одоо яг ямар хуулийн заалтууд ямар одоо конвенц олон улсын гэрээд үндэсчж байгаа юм болоо. Энд дээрс манай Батсандын гишүүн хууль чуулгынхаа үүднээс өөрөө хөдөлгөөлөж хэлж байгаа. Тэгэхээр албадан гэдэг үгнээс бол ардчил өөрөө татгалздаг шүү дээ. Ардчилс нийгэмд албадж, хүчндэж асуудлыг шийдхийг хуулиар хориглодог. Өөрөөр хэлбэл хүний эрхэнд хүндрэлтэй хандах ёстой хүний эрхийг зөвхөн шүүхийн журмаар хязгаарлах боломжтой. Түүнээс бус захиргааны байгууллага, төрийн байгууллага
албадах хүчндэх замаар хүний эрхийг зөрчихийг хууль хоригдж байгаа, үндсэн хууль хоригдж байгаа тийм байхгүй. Тэгэхээр гадрыг албан чөлөөлөх тухай хууль нь анханасаа нэрнээс ахуулаад логикийн алдаатай байсан. Тэр хуулийг буцаасан байгаа. А шинээр газар чөлөөлөх тухай хууль гэдэг юм уу, гадрыг нөхөн олонтойгоор чөлөөлөх тухай хууль гэдэг юм уу, гадрыг иргэдийн сандыг санал дээр тулгуурлаад чөлөөлөх тухай хууль гэдэг юм уу, иймэрхүү маягаар орж ирсэн үл тэр хуулийг хилэлцэж явахад болохгүй гэх гадар байхгүй л дээ. Энэ хот төлөвлөлттэй, хотын хөгжилтэй холбоотойгоор, бүтээн байгуулалттай холбоотойгоор ингэж л явдаг. Тэгэхээр бид ардчилсан нийгэмд ороод 20 гаруй жил болж байгаа. Өмчийн олон хэлбэрийг бид хүлээн зөвшөөрсөн. Хувхны өмчтөөр тулгуурлсан, хувхны эрхчлөөндөр тулгуурлсан, хувхны эрхийг баталгаажуулсан нийгмийн тогтолцоороо бид шилжсэн юм бол албадах хүчндэг тухай ойлголт байхгүй гэдэг хэлмээр байна тийм. Эхний удаа ингээд тойроож ярилцъя. Бямд зург. Энэ хуулийг утсанд харамсаж байгаа. Яагаад харамсаж байгаа вэ гэхээр хуульгүй цаан чинь хэсэг хэсгүүд тохироод байгаа байхгүй юу? Улаанбаатар сэтгэлд байна. Хүний эрхийн үндэсний комисс 11 онд энэ уул уурхайн салбар дахь хүний эрхийн асуудлаар судалгаа явуулж олон улсын хурал хийсэн. Хуульгүй нүүхээс өөр аргагүй байдлаар төрөсөн иргэдээ одоо энэ чухал юм юу ачлаа шүү дээ. Өмнө Говь аймгийн хам бог зогцтой олон газар байна. Одоо сүүлийн үед Говьтай аймгийн цээлд байгаа Алтай гүдэр гэдэг компани одоо төврийн гүдэр зөөж байгаа тэр нутгийн. Дунд Говь аймгийн Чойр хүртэлх зам, за харин Улаанбаатар хүртэлх зам болоод одоо хатуулчлалтаа болчихсон нарыг агав байна. Өмнө Говьд хүртэл. Хааш хаашаа километр шахам өргөн. Тэгээд дэлхийд байдгүй стандарттын 100-аас дээш тооны даацтай машин яваад ингээд тэнд хүн битгийх ил ялааш мод байхыг аргагүй ийм нөхцөл бүрдүүлэхээр хүссэн хүсээгүй нүүж байгаа байхгүй юу? Хүссэн хүсээгүй олон эдээш тассан нутгаасаа нүүж штэ. Ямар ч хуйлгүйгээр аргагүй нүүхээс аргагүй байхгүй. Тэр тоосон дотор, тэр шорон дотор байхын нөхцөл байхгүй. Тэгэхээр тэр утгаар нь би энэ хууль мөн хурдан гараасаа гэж бодож байгаа. Нэг талаас. Нөгөө талаас хүний эрх хэрэгчлээ гэдэг бол хязгааргүй юм бас биш. Нэг талаас. Нөгөө талаас хүний эрх хэрэгчлээг төр хязгаарладаг юм. Хүний эрх хэрэгчлээг хүний л эрх хэрэгчлээ хязгаарладаг. Жишээлбэл миний эрх хэрэгчлээ Батсандан гишүүний эрх хэрэгчлээг Батсандан гишүүний эрх хэрэгчлээ миний эрх хэрэгчлээг хязгаарладаг хэвээр. Монголд сэтгэлгээний юм бэ. Тэр их хөтөлсөр нийтийн хэрэгцээ, нийтийн эрх шиг гэж илүү их олон жил явж ирсэн учраас зайлшгүй нийтийн хэрэгцээний төлөө чиний нэг одоо 100-ны 7 га газар юу юм? Наа чи зам барих гад байна. Машин барих гад байна. Орон сууц барих гад байна. Ингэж хандж болохгүй. Сая Батсандан гишүүний хэлдэг үнэн. Чөлөөлөх шаардлага, нийгмийн шаардлага байна уу гэдгийг тэр зөв ойлгох хэрэгтэй. Тэгээд харилцсан зах зээлийн нөхцөл тохирсон тохиролцоо хийж байж тэр юм аа чиглэх хэрэгтэй шүү дээ. Манай залуучууд, манай хүмүүс энэ ялангуяа одоо ер нь одоо ихэнх хүмүүс энэ интернет их хардаг болчлоо шүү дээ. Та бүгд нар харсан байх. Бидний одоо хүний эрхийн талаар бас шүүмжлэл байдаг хятад орнд нэг юм жижигхэн байшин замдар үлдсэн сонжигдсон. Бүх сайтын зураг гарсан шүү дээ. Японд хэвтэд бас айфон яг ингээд нарийн юм нарийнх нэг юм юм да тэр чих нөгөө газраа ашиглаад барьсан байшаа японд гарсан а ерөөсөө нүүгээгүй өөрөө би нүүхгүй гэсэн учраас гэтэн засгийн газар нүүлгэж чадаагүй нэг жижиг байшин бол бүх сайтын дараа гарсан шүү дээ. Тэнийг өгөө. Мэдээж тэр энэ нэсэл